Нормандах найзаас баярлаа гэж хэлэх юм ээ. Тэр намайг дурсдаг болгоо 2 дугаар ангишгүй л өгжсэн. Тэгэл анханасаа би дууных нь муудын аваад аа за гэл ингээл дуулжсэн. Чамааг мартаагүй. Өнөр жаргалын дуулсан дуу саяны өөчлөл гуйхыг минь хүлээн гэдэг дууны сүлгийг бичсэн яруу найрагч Нармандахтаа цөмөр баяр үргээ төхөө. UBS телевизийн одоо санхүү маркетингийн захирал Нармандах яг амьдралыг яг байгаагаар нь бичдэг. Одоо үзэгчдэд их ойрхон. Та нар одоо шүлгийн нэг задлаад хараад үзээрэй. Тэгэхээр бас гоё шүлгэн дээр гоё аялалгууд төрдөг. Тэгэхээр ингэж төрсэн дуунуудын нэг шүү гэж хэлмээр байна. Эвент төгч Изо Хаус хурдан барьна.